Тэрхүү заяанд л итгэн, харин мэдэж чадахгүй байв. Хэрэв хүн хувь заяанд л итгэн, харин таньж чадахгүй байв. Хэрэв хүн хувь заяанд л итгэн, харин захирагдаж чадахгүй бол хүний хувь заяаг захирах дээд эрхийг хүлээн зөвшөөрөхгүй ба. Тэдний амьдрал эмгэнэл болон тэдний амьдарсан байх болон тэдний амьдрал хоосон бай. Түүний ноёрхол тэд захирагдаж чадахгүй. Үгийг жинхэнэ утгаар нь гаргах бүтээгцэн хүн болж чадахгүй. Бүтээгчийн зөвшөөрлийг эдэлж өдөр бүр таашааж чадахгүй. Бурхны эрхийг мэддэг хүн идэвхтэй байдал байх ёстой. Бурхны эрхийг хардаг хүн идэвхгүй байдал байх ёсгүй. Бүх зүйл заяагдсан гэдгийг хүлээн зөвшөөрснөөр хувь заяаны та нар зөв тодорхойлолттой болно хүний амьдрал бүхэлдээ. Бурхны дээд эрхийн дор байдал. Хүн өөрийн аяны үеүдийг эргэн санах үедээ, өөрийн алгасан замыг эргэн харах үедээ, зам нөгөө тэгш хэсэг хэцүү байсан ч хамаагүй Бурхан алхам бүрдэн чиглүүлж байсан гэдгийг хардаг. Бурхан үнэн юм ба зохицуултаар төлөвлөж байжээ. Өөрөө ч мэдээгүй байдлан хүний үүдийг хүртэл залжээ. Түүний авралыг хүлээн авах нь бүтээгчийн дээд эрхийг хүлээн зөвшөөрөх нь хичнээн агуу завшаан билээ. Бурхны дээд эрхийг мэддэг хүн идэвхтэй байдал байх ёстой. Бурхны дээд эрхийг хардаг хүн идэвхгүй байдал байх ёсгүй. Бүх зүйл заяагдсан гэдгийг хүлээн зөвшөөрснөөр хувь заяаны та нар зөв тодорхойлолттой болно хүний амьдрал бүхэлдээ. Бурхны дээд эрхийн дор байдал. Хэрэв хүн Бурхны дээд эрхийг ойлговол Бурхны төлөвлөсөн бүх зүйл захирагдахыг, Бурхны бүх зохицуултыг дуулгавартай байхыг үнэхээр их хүсэх болно. Хэрэв хүн Бурхны дээд эрхийг ойлговол Бурхны эсрэг тэрсэлхээ больж түүний зохион байгуулалтыг хүлээн зөвшөөрөх шийдвэртээ итгэлтэй болох болно. Бурхны дээд эрхийг мэддэг хүн идэвхтэй байдал байх ёстой. Бурхны дээд эрхийг хардаг хүн идэвхгүй байдал байх ёсгүй. Бүх зүйл заяагдсан гэдгийг хүлээн зөвшөөрснөөр хувь заяаны та нар зөв тодорхойлолттой болно хүний амьдрал бүхэлдээ. Бурхны дээд эрхийн дор.